За сайн байцгаана үзэгчтэй. Та бүхэнд юуны өмнө сар шинийн мэндийг хүргэе. За тэгээ энэ цаг мөчид бид бас яг юм сайхан битүүний өдөр хосын жор нэвтрүүлэг маань бас гарах юм сайхан одоо болцоо бүрдсэн байна. За тэгээ яг энэ цаг мөчид бид нэр Улаанбаатар хотоос бас нэгэн сайхан хосынхоо жорыг сонсохоор бид бэлэн болоод байна. За сайн байна уу? Сайхан битүүрэх гэж байна уу? За сайн байцгаана уу? Сайхан битүүрж байна. Хаага алс хол суугаа хоёр маань. Манай Монголд бол одоо бүгд сайхан битүүрцгээх гэл өглөөнөөс хойш одоо салаад малаа төмс мөмс гэл ингээл одоо Тийм үү, чихтэй шинээс ахуулаад байна. Тэр холгүй хүмүүс байна да. За, танах энэ жил юу н хичнээн бууз хийвэ? За, ер нь бол яг битээш өөрөө залуу гэр бүл учраас нэг юу хийе, сахан сарын гэлгүүгээр ээж аав нэ гэл ингээл явдаг. Ээж аавандаа ямар ч 1000-аад бууз хийч, чимхэж одоо манаа хүн идэж, бие чимхэж гэл ингээл. Адам энэ манаа эмээг болохоор энэ жил бол хийхгүй байгаа. Тэгэхээр зүгээр эмээгээ ирж зүгээр сайхан битүүлээд тэгээд шиний нэгэндээ зөвхөн гэр хүүхдүүд нэр золгоод л болох юм. Би энэ жоох юм уу? Адмынхан маань бол 1000 гаруй хийсэн ээ, хамт очиж хийсэн. Оо за за. Битэр чи одоо нөгөө хүний нутагт байд бай энэ жил байж байгаа учраас цагаан сараа бас айгүй их санддгийн байлээ. Тэгээд хүмүүс чи ингээл нөгөө бууза хөлдөөж байгаа бууцны пост оруулахаар эсвэл шууд бууц хүртэл хараад амар огшдог болчихдээ юм шүү дээ. Нийслэлд бууцараа. Тийм сонир болчихдээ. Буулагаар огшдээ гэдэг чи бас их санчтай тий. За за. За одоо хосын жор маань нэг үнцгийн хитэн сайхан асуулттай байгаа. За тэгээ тэр асуултандаа бас сайхан чи сэтгэлээсээ хариулсны одоо үр дүнд болол тоо хоёрын маань хос жортой манай үзэгчд болон бит хоёр бас танилцдаг ийм сайхан нэвтрүүлэг байгаамаа. Тэгээд хамгийн ихний асуулт бол та хоёр маань бас нэг үздэг бит хоёрыг сонгоо үздэг үзэгчдэд бас нэг сайхан өөрсдөө танилцуулаад тэгээд дээрэс нь хамгийн гол юм нь анх хизээ яаж танилцсан гол нь бие биендээ яаж дурлж исэн сэтгэл алдарсан тэр цаг мөчийг л дурсаж ярих хэрэгтэй байгаа. За за хосын жорыг үзэж байгаа Монголынхаа бүх залуучууд дэлхийн өнцөг болон бүр цугж байгаа бүх Монголынхаа залуучууд тэр дундаа гоё хосууд та энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо ингээд намайг заяа гэдэг дээрээ хоёр ихчтэй аав ээжтэй ингээд тавуулаа одоо амьдэрдэг байж байгаа. Энэ үсгээр дурлаа. Тэр дөрөөсөө сугараад гэх юм. За тэгээд айлын баг тэгээд дээр хоёр ихчтэй ерөнхийдөө бол эмгэгтэй хүмүүсийн дунд баг одоо ихчнэрийн хүмүүжлэр өссөн гэдэг юм уу яг тийм л залуу байт тэгээд 11 жил юм хайртайгаа анх танилцж анхны харцаар тий соёл урлагийн сургуулийг одоо 2007 он төгсөө тэгээд дараа жил 8 онд их нэртэйгээ танилцал тэгэл жохон багт нэг сэтгэл даа Би чинь бид 8 он танилцахад би дөнгөж 1-р курс байсан. Өөр сургуульд орсон. Манай хүмүүс сургуулаа төгсөөд яг 1 жил болцсон байсан. За тэгээд би болохоор хүмүүс юу ханаа их сургуулийг гадаад харилцааны менежер, английн орчуулагч гэсэн мэргэжлэр төгссөн. Тэгээд дараа нь яг сэтгүүл зүгээрээ бол магистр хамгаалсан. Тэгээд 11 онд төгсснөөс хойш ахвалаад үндсэл визэд нэвтрүүлэгчээр ажиллаж байгаа. Яг одоогийн байдлаар бол декреттэй байгаа. Тэгээд хүмүүс аюух асуугаад байгаа шээс нэвтрүүлгийн байлмаар бас ичи. Яг альгүй декрет байгаа. Яг дөнгөж зүрх удааг байхад хоёр манаас гоё санал тавьжсэн. Тэгээд би нөгөө дөнгөж зүрх удааг болохоор хэдүүлээ нэг дараа гэж нэг жилийн өмнө бүр тэгжсэн. Тэгээд одоо ингэ жилийн дараа гоё яхин санал тавиад оролцуулж чад маш их баярлалаа. Тэгээд өөр бол бас бүх юм аяхад бэлэн байна. Тэгээд тэнд бол манай уу яа. Бүгдийг барина. За. За, бидээр чи яг хавар нөгөө хонхны үеийн үеэрийг танилцуулж ийсэн. Тэгээд манай нэгэн зүгт хамтлаг маань оюутнаас аз жаргал гээд оюутны тухай дуудуула тэрийг дүрсчүүлэх гээд тэгээд одоо хамгийн хөөрхөн октоудтай сургууль хаануу маануу гээл тухай үед чи тэгээд хүмүүлгийн ухааныг сургууль байгаад гээл ингээл манай гурав яваад би өөр хороолт нэг ажил амжилтсан явж ирсэн. Тэгсэн чи
эхнэрийн маань одоо сонгочоод, за чи ирж хараа, нэг эмэгтэй сонгочлоо, нэг охин сонгочлоо, хоол дөрөв яг бид нар таарах юм байна хэл. Тэгэл үгүй би амжихгүй юм шиг байна, та нар тэгээ сонгоцсон юм бол үгүй дараа чи эсвэл нэр олон толоо юм яриад ийж магтдаггүй чи үгүй. Тэгээ тухайн үед шинжилж байгаа хоёутаа селика гэдэг хоёр хаалттай юм спорт мэрч ундаг байла. Би ч 8 он гэдэг чинь бас ховорхон одоо спорт машины нэг байлаа шүү дээ. Тэгэл нэг тас хар тантай ингээл хүмүүлгийн ухааны их сургууль яг урдуур нь тойрол ирсэн чи. Хаас талаг юм намирсан одоо юм тас хар өсттэй. Салхин жоохон хаврын салхин жоохон ингээд алгадуулчихсан. Тэгээд ингээд айгүй сайхан бүсгүй харагдал. Тэгэл би хажуугаар нь өнгөрөөл энэ бас хамтлагийн залуу байна. Бууж ирээд нам балдахгүй малдахгүй аа. Лаг юм бодол. За сайн байна уу? Өөрөө нэг гол дөрөө охин уу гэж ингээл гар өгөл. Тэгэл анх танилцчихсэн. Тэгээ анхны харцаар одоо дурлна гэдэг бол үстэ үний юм байна лээ. Тэгээд мэдээж манай хороолд манай үнийг болохоор бичилдсэн. Тэгээ бүтээр яг нэг зүгт явдаг. Тэр ойрхон. Тэгээ клип чинь нэг 7 хоног шүү бичилсэн юм байна. Тэгээд эхнэрийн хөргөж өгч авдаг, хөргөж өгч авдаг. Тэгэл ингээл гарлуун ойрцоор ойрцоор байгаа л тэгэл аваас авсан даа. Яг тэр мөчтөл яг дурлсан гэж юу? Одоо тий, ер нь бол бид тэт амар хурдан тэр үуч нь хай таамаа гэдэг байсан шүү дээ. Яах вэ? Яах вэ шүү дээ. Тэгээ би яахугаар ингээл баян битэрч орой ингээл компьютер дээр утсан мутс тухай идчихэ. Ийм Android байхгүй байлаа шүү дээ. Тэгэл 33.11 бол бичэн, нэг бол компьютер дээр яхуугаар. Арай 33.11. Юу барин 33.11. Юу бол дослортой утас. Тийм. Ийм байна. Тэгэл ихнэр лүүгээ бичээл нилээ толсон байсан. Тэг сар мар. 7 хоног. Барин. 7 хоног. 7 хоногийн дараа л маргал энэ шамд хайртай гэж бичсэн. Чи тэгвэл бараг судлаа залуу байна аа. Тэ 7 хоног найртай гэж байсан гэсэн чинь манай юу гэж байна. За хараараа за би ерөөс гудал ер нь хүнд нэг гудлаа ярддаг юм аа. Тэ чи ер нь тэлийн ер нь явцад харах байхаа. Харуулна маруулна гэдэгсэн. Тэрийг саяхан л авчих жоох. Би чамд харуулна гэж хэлсэн чи санджин нөө одоо харуулж байна. Тэгэл ер чи яасан ч буянтай тийм сайхан яг уу хай тав тухайн үедээс гарч ирсэн. Тэгээд мэдээж өөртөө нөгөө яг өөдөөс нь хараад хэлэх бичих ч гэдэм үү бичээл би чамд хайртай гэж тасгаал интер дээр нь дарахад л айгүй амархан тий. Эхнэртэй бол маш хурдан хайраа илчилж тэг өөр юм болохын тулд хэвээр өдөр шөнөгөө одоо улаан гişintэгаа уламжсч явсаар халаавсв. За зүг. Ер нь бол онлайнаар хайр илчилсэн юм байна шүү дээ ер нь. Бас нэг гэрт ороод хурдан бас нэг гэртэ орсон тийм ер нь. Тийм бидээр чин хүмүүс нөө үргэлж явж явж байгаа л нэг сууж муухайгаа юм ч юм нэг гэрт ордог шүү. Тэр бол ерөөсө ер очин байж байгаа. Тэгэл. Тэгэл баг 9-10 оноос тэгэл баг хамтдаа амьдрал. Тэгэл одоо хоёр цайхан хүүхдийн аав ээж болчихсан ингээл амьдрал явж байна да. За. 11 да. За, оцэйг үү. За, оцэйг үнцгөөс. Одоо чиний үнцгээс яаж дурлж яваа яа. Би аах тэлсэн үү? Би хавд нөгөө манай 4-р курсын залуучууд над руу өмнөх өдөр нь яриад тэгээд нэг ингээд нэгэн зүгт хамтлагийн клипэнд ингээд тоглох гол дүр явах яаж юм аа тэгээд чамаг тоглуулах гэсэн юм аа бид нар клипэнд хийж байгаа юм аа тэгээд тоглооч яа гээд тэгэхээр одоо тэгээд нэгэн зүгт гэж ямар хамтлаг гэдэг лээ тэгээд маргааш нэрээ дуулсан чинь заяа байхгүй тэгээд хамтлагийн залуучууд ирж дуулсаад яг бид гадаа ярам яриа зогсож байсан тэгээд яг ярь зогсож байсан чинь заяа яг жихнээс улаан машинтайгаар ярь зогсоол тэгээд ирээл манай хүмүүлэг дээр зураг авалт хийдсэн. Тэгээд эхний өдөржингөө тэнд эхний хоёр өдөржингөө манай хүмүүлэг дээр зураг авалт хийдэл. Тэгээд ер нь зураг авалт дуусаад манай өргөж өгдөг байсан ойрхон байсан болохоор би хөргээд чигээл тэгээд хөргөж өгөөл тэгээд илүү нөгөө хамтлагийнхнаас ч илүү хамаагүй л хурдан дутнаас ч чиж байгаа юм чинь тэ. Тэгээд нөгөө клип дуусаад бид нар нэг нэг газар тэмдэглэсэн юм аа суугаад жоохон юм ярь сууж гараад хоолнд орцгоогод тэгээд ер нь манай надад маш гоё боломжийг тэгээс хамтдаагаа жоохон бас илэрхийлээс тэгээс танилцчихж үлээ. Тэгээ гол нөгөө сэтгэл алдаж одоо нэг яг тэгээд яг анх дөнгөж харангуйтаа шууд таалагдсан уу эсвэл дараа нь яа ингээд аа тэгээд хаан ярьж байгаа юм бэ нөө телевизэрч ярьж байгаа өөр газар асууж ахчих ярьж байгаа манай хүн
Яг бүр анх уулзаа шууд таалагдаад исэн байхгүй заяо. Яасан ч анх дээр клипний 3 4 хоног дээр явж исэн чинь нөгөө бид нар нэг Аа чи хамгийн сүүлийн өдөр аахгүй. Хамгийн сүүлийн өдөр нөгөө нэг юм аа юм палаштай зураг авалт хийдэг газар руу явж байгаа. Тэгсэн чинь замд нөгөө машинд сууц авч надаа өөрөө сидийг бэлгэлдэг аахгүй юу? Өөртөө хамгийн сидийг. Тэгээд тэгсэн чинь би нөгөө хараа хамгийн сидийг нь үзчихсэн чинь амар гой зураг авалт. Зургийг хараад ямар хөөрхөн сараад хажуудны явж хамгийн хажуудны явж байгаа нь хөөрхөн биш юм аа шүү дээ. Зураг шигэл байж байгаа. Цомгоо дилгээл энэ юм бэ? Тэгээд дээр цомгоос бүр ингэж хараад ямар хөөр хий бэ гэж бодож байсан. Яг юу ерөөс энэ өөртөө шилжэж байгаа юм шиг байна. Би бүр бүгд зочирч байна. Тэр зургийг авсан ч ерөөсөө мартдаггүй шүү дээ. Тэгээд сонсидэнд амар дуртай байсан. Тэгээд ялангуяа 7 дахь трэкт нь бүр амар дуртай бүр. Тэгээд ер нь бол болтолсон байсан байсан. Юу би энэ дээр татгдсан маягтай тэрнээс одоо нэг нэг үүлгээл нэг нэг үүгээ ч юм бүр амар тийм биш аль алиндаа анханасаа ер нь их таалагдсан. За за. За тэгээд сонин би санаад байна. Сонсоно юм асуусан. Анх ясны яг анхны болцоод хэзээсэн бэ? Яг ингээд хоёулаа өөр илүүдтэй хүмүүсгүйгээр хоёулхнаа за ингээд болцсон нь. Одоо 12 жил шивний шууд дараанаас ахуулаад болцвол гэсэн. А тий дээ ер нь бол яхаа бол тухайн үе чинь болцоо бас нөгөө оюутан дөнгөж л одоо ингээл 10 ихтэй би чинь 20 ихтэй дөнгөж л 20 гарцсан. Тэгэл яг та бусдын айдлаар ингээл аттайхан хоолны газар мазар ингээл ресторан. Тэр сургуулиас ихэлж авдаг байсан. Чи нөгөө нэгдүгээр курсээ оюутан. Тэгтэр их хамт одоо юу гэдэг болцоосоо илүүтэй ихвчлэн гэртээ айгүй хамттай байдаг шүү дээ. Баян хамттай. Одоо тэгээ битэр ярьдаг байхгүй. Одоо хүүхдтэй олонготой өмнө хойлоор яг юу хийж цагийг өнгөрүүлж ирсэн юм бэ? Тэгэхээр одоо бол ерөөсө хүүхдийн одоо өглөө цэцэрлэгт үргэж ахаа өглөө савлал 24 цаг баг багтахаар хэмжээний ингээл. Төө юм болж байгаа л орой 2 удаан тул л ёо гэвэл бас эсвэл дэсны дарсан батар шиг юм болж. Одоо шарбоо юм болж байгаа хойлоор. Төө утгагүй нэг алдарч хийдэг би нэг харуулсан. Тэр зургийг харуулсан. Зургийн нэвтрүүлгийн газар заавал харуулна. За дараагийн бас нэг асуулт бол одоо бас та хоёроос өнөөдөр бол 11 жил амьдэрсэн. Тэгээ бас ингээд нэг гэрт ороод бас нилээн их он цаг хугацаа өнгөрөөсөн юм чи та хоёроос бас нилээн сайхан найдан сайхан жоруд гарах байхаа гэж бодож байна. Тий. А тэгээд тэгээд бас дөнгөж одоо баг магадгүй дөнгөж нэг гэрт орж байгаа хосууд байх юм бол бүр илүү сайн ойртод сууж үзээрэй гэж хэлмээрээ. Чангалаад сайн үзээрэй гэд. За дараагийн асуулт. Дараагийн асуулт нь болохоор би биенийхээ хамгийн хайрыг хүргдэг зам чанар ч юм уу тий. Эдэрхтэн ч гэж болно тий. Зам чанар ч юм уу тий. Би биенийхээ хамгийн их ингээд хайрыг нь төрүүлдэг зүйлс нь юу вэ? За тэрийг л одоо би нэгэ шинжиж байгаа л тэгэл хэлэн дээ. Чи хэлээ. Йоо чи шинжиж байгаа. Ой дорот чоо гэдэг. За бүтээр юу нэгэ нэвтрүүлэхт орохоро. Ерөөсөө одоо ямар ч нэвтрүүлэхт орсон ерөөсөө өмнө нь ярилт ч юм уу бэлддэггүй шүү дээ. Ерөөсөө Ерөөсөө яаж бол бүр ингээд зарим нэвтрүүлэгт бол бүр ингээд баг эфирийнх нь гадаа уулзаад хамт орчдөг. Ерөөсөө бэлдгүүд ээ. Тийм болохоор ингээд заримдаа эфирээс гараа явсныхаа дараач дээр нэшинийг тэгчихсэн юм жисэн үгсэн юм аягүй болсон шүү. Ерөөсөө ярьж байгаа бачааг болохоор ерөөсөө сонирхолтой байдаг баг энэ нэвтрүүлэг өөрөөсөө бид нар таагүй. За би энийгээ тань. За заяагаас эхэлэх үү гэдэг. За тэгээ. Онцгой юу нэг таалагдчих. Хамгийн хайрыг хүргэж ийм. Бас хайрыг нэгдүүгийн хүргэдэг юм. Одоо хамгийн эвдүү хөргдөг зан гэх юм бол яг зөрүү занд яг эвдүү аймаг бүр яг улаан бүр ингээд шууд зөрөөл явна шүү дээ. Яг ингээд гүчи тийш ихээр албаар ийш явдаг. Яг тэрийг манай том хүү яг дуурайсан амар адилхан. Би тэгээд нэг болоод эхлээд ингээд зөрүүдлээд идэм болоо гэдэг үйсэн чи. Яг хүүхдтэр маань ингээд гараад ирэнгүү заа за угаасаа энэ үнээр зурсан тий. Яна. Тэгээд тэр зөрүүдлж байгаа нүгдээ нэгсэн до бүр ингээд одоо муугаар бол биш те зөрүүдлээд байгаа нь эрхлээж байгаа юм шиг гэхдээ янз үзээж байгаа юм шиг. Тэгэхээр энэ байдал нь одоо юу гэдэг өдөр болгоны амьдралыг мань гоё одоо утга учиртай байлгадаг ч гэдэм юм уу. Яг тэр талаас илүү
дөрөв замд нь бүр илүү эвдүүрээд заримдаа бүр ингээд өвдөж мэдэрчээ заримдаа нэг хосууд чинь жоохон маргалдах маар шүү дээ тийм ингээд хүчид ингээд дараа нь эвдэрчэнгүүтэй бүр ингээд эвдүүрээ батчих. Энэ айгүй хөөрхөн байдаг. Энэ гэхдээ эмхтэн хүн болгон зүрүүд байдаг. Юу нэ тесттэй юу юм бэ? Маа төсмөд өгчөрөөч. Тамаг гэлмэний гэр. За. За миний хувьд миний хувьд миний хувьд бүр анхнаас нь ярих юм уу эсвэл одоо юу? Өөрөө л мэд. Тий. Яг хамгийн хайрч үргэлжтэй зүйл нь тий. Энэ нь бол нөхрийнхөө хайрлж хүндэлдэг юм нь юу гэхээр манай их гэр бүлийн хүмүүжил сайтай гэх юм уу? Гэрсэг ер нь их сайн аа баггүй. Тэр сайн аав, сайн ханаасаа илүү бүр сайн аав. Сайн хан, сайн аав мөртлөө сайн аав нь илүү бүр. Одоо бараг 60-70% гэдэг юм уу те. Тийм учраас мэдээж хүүхдүүдэд хайрлаж байгаа эрэгтэй хүнийг харахаар эмэгтэй хүмүүс яаж ойрх вэ мэдээж те. Ойрдог үлээ те. Тэгээд мэдээж одоо бол энэ замд нь л илүү их хайртай мэдээж татагдаж өдөр тутамдаа ингэж хайрлаж явдаг. Аа анх бол ер нь гэр бүлийн хүмүүжил сайтай залуу энэ гэж их харж байсан. Ялангуяа гэрт нь орсноос хойш би болдгийг бодсон. Хадмууд маань их даруухан дөлгөөхөн 50 хүмүүс нэг тэгж хэрэл ам ингээл уус гэл баг хоорондо хэрэлдэг болов гимээр их 50 хүмүүс байдаг байхгүй. Тэгээд зүгээр ер нь бас ингээд зөвхөн өөртөө ярихаас илүү давхар ингээд хосуудаа ярих юм бол би нэг юмд их итгэдэг. Тэр нь юу вэ гэвэл эрэгтэй хүн бол энэ амьдралын явц тэгж их өөрчлөгддөг. А эмэгтэй хүн бол эрэгтэй хүний дагаад маш их өөрчлөгддөг. Эмэгтэй хүн чинь тэгэл эрэгтэйгээ л ер нь дагаж явна шүү дээ. Тэгээ янз бүрийн зан аашч гэсэн их өөрчлөгддөг. Одоо би бол ингээл 11 жилийн хугацаанд маш их өөрчлөгдсөн гэж боддог өөрийнхөө зан ааш. А манай хүн бол ер нь бол одоо эрэгтэй хүний суур хүмүүжил зүв байх юм бол одоо хундаамд зүв байвал дэше зүв юм гэдэг чинь эрэгтэй хүн дэр хамгийн их харагддаг юм шиг санагддаг байхгүй юу? Эрэгтэй хүн анханасаа зүг байх юм заа зэрэг ингээл хазааж хишгэх янз янз бол амьдрал зөндөө юм гарч тэгсэн ч гэсэн яг л зөв чинь занжин сумаар явдаг. Тэгээ манай хоёр нь анханасаа л тийм гэрсэг их гэрсэг хүн байсан. Тэгэл тийм учраас би тэр зал нэг таалагддаг татагддаг. Тэгээ дээрэс нь юу байдаг. Хэцүүлэх нь л дөө манай. Тэгээ тэр мөр нэг таалагддаг л да. Бас нэг би өөрөөр нэг аа манд бага хад өнгөрсөн болооч тэр юм надруу ингээл хүн амтай ашиглаж ойрлол ингээл ингэж амар дуу муу гаргадаг. Тэгээ тийм учраас их хэрэгтэн нэг тэглэмхээс их айдаг. Тэгтэл манай хүн бол өөрөө их зүүлэх хүн байхгүй. Дээрээ хоёр ихчтэй байсан. Эмэгтэй хүмүүнийг их ойлгодог. Уухын талтай. Тэгээ урлаг хүн болохоор ч юм уу сэтгэл хөдлөл ихтэй. Тэгээ тэр мөр нь таалагддаг. Тэгээ тийм байвал гоё. Эмэгтэй хүн мэдрэмжтэй байл ер нь. Танаа гоё юм ондаг юм бэ? Яста ямар ч эмэгтэй хүн хүндэлх юм бэ гэдэг. Тийм шүү дээ. Гэр бүлээ хайрладаг. Эмэгтэй хүний суур хүмүүжил зүв байвал тэгэл бус нь хамаагүй. Эмэгтэй чүүд минь удмын хараараа гэж өгдөг шүү дээ. Тэ одоо ингээд суухтаа гэрлэхтэй. Тэр бол бас ч нэг зүгээр гарц зүг биш юм шиг санагддаг. Гэр бүлийн хүмүүжил нь маш сайн харж явах хэрэгтэй шүү л гэж захимаар байна. Ялангуяа бусгүй ч үүтэй. Сайн анна отыг хилдэг үг аюу их таалагдлаа тий. Эрэгтэй хүн бол юусэн анх ямар байсан тэргүүрээ юусэн өөрчлөгдөв. Эмэгтэй хүн бол байнга өөрчлөгдөж явдаг. Тэгэхээр яг тэнцэнэс л бас манай бүсгүүчүүд маань охтууд маань бас эрэг хүн юу н анханасаа л ямар байсан аа тэр хүн юу насан туршдаа чамтай ханилах юм бол тэргүүрээ л байх юм биш шүү гэдэг охтхон утгыг бол маш гоё тод хэллээ. За. За дараагийн нэг бас нэг гоё асуулт нь юу вэ гэхлээр за сая манай заяа хэлсэн бол одоо энэ асуултанд оцоо яа маань эхэлж хариулнаа. За тэрний үе гэхээр одоо ингээд хоёр би биник ингээд санахаараа магадгүй ажил дээр ингээд гинт суухаараа оцоо яа заяа санахаараа яг ямар үе тэ хамгийн түрүүнд ингээд толгойд чи орж ирдэг вэ тэ а эргээгээд бас заяа бас оцоог санахаараа яг юу н ингээд хамгийн түр орж ирдэг вэ тэ ямар мөчөө дурсдаг вэ. А зүгээр өдөр тутамдаа юу? Өдөр тутамдаа байж болно. Эсвэл магадгүй хинэл заяаг бүр ингээд хол ингээд бас нэг ажиллаар явцсан үед нь эдгээр ингээд санахаараа яг ямар үе та хамгийн их санаа. Тэгвэл ингээд заавал өдөр тутамдаа биш юм бол бас нэг хоёр юм яаж таар. А тэрний үүднээс манай хүн би орой ундахтаа заавал нөхрөө ирсэн цагт унтдаг. Айгуу сонио. Тэгээ тэрийг гэхдээ минийх мэддгүй байж байгаа сүүлийн үед их анзаараад байгаа байхгүй. Аа тийм байна гэдгийг мэдтсэн. Тэгэл яг одоо ер нь бол манай одоо тоглолтоор явдаг ч юм уу. За мэдээж тоглолтоор явсан үед бол хүн тэгээд 7 хоног нойр. Тасаа нунцдаг. Яа нэг айстраар явах эсвэл нөгөө дуу бичлэгийн оройдох клипний зураг оройдох найз нөхдөдөөс юу гэдэг бүх л үед оройдсон үед би заавал ингэж холбогддог бол юу болж ийн яаж ингэж гэхдээ ингэж минут секундгүй залгаал ингэж идэв биш л дээ зөвөр ер нь бол ирснийхэн дараа л нойр хүрээл унтдаг байхгүй. Тэгээ тэрийг бол би бүр сүүлд мэдэрсэн. Тэгээ тийм учраас
их ер нь бол заавал хамт одоо унтах гад байдаг ч юм уу, тийм тайпын хүн юм шиг байна. Аа, нөгөөх нь бас бисэн яг юу гэж байна. Аа, сандаг юм гэдэг нь шүү дээ, тийм нөгөө би болохоор энэ жирэмсэн мэс үе их ингээл зарим мэд их сандаг. Ер нь их гой санагддаг. Яг тэгэл жирэмсэн байх үед манай хүн ер нь бүр илүү ингээд нөгөө хайлж урсаал одоо миний зөв гэж байгаа юм шиг ингээд бүх юм ингээд тэгэл ингээд хүссэн юм уу минь биелүүлдэг ч юм ингээд муухай эрхлэхэд л ингээд бүгдийг нь ойлгоод миний буруу байсан ч гэсэн ойлголт юм ингээд явдаг. Бүр ингээд хайлчдаг байхгүй маа. Тэгээд зөнгөд би жирэмсэн байх үе ер нь их сандаг. Тэгээд амар дуртай байдаг. Гой ч юм шиг санагддаг. Эхлэх бүр зөв биш. Тэр үе би аюух таарсаг. Сая 2 дуу дээр жирэмсэн болох юм өмнөх нь би аюух ингээд тэр хуучин жирэмсэн гэсэн үе их бодоод байсан байхгүй юу? Яг чим тэгжсэн чим гинж жирэмсэн. Энэ 2 дуу дээр үстэй ингээд чинь яг төлөвлөл болоогүй. Тэгсэн үрлээ ингээд яг чим мэдэж байгаа юм шиг ингээд ойр ойрхон тэр нөгөө хуучин жирэмсэн байсан юм яа бодоод байсан байхгүй юу? Тэгсэн чинь нэг 2 дуу дааж үзсэн. Ааха. За ойлголоо гэж. Одоо дахиад жирэмсэн үе яриад хэлж дээ шүү. Тийм. За миний хувьд хэм бол эхнэрээ одоо жирэмсүүлсэн дараа. Одоо яг жимсэн байх дээр үед нь дуртай юм ийм авч өгч аа тэр юм бодогддаг. Яг уу ингээд найз нөхдөрөө суугаад ирчүүч ч гэсэн ингээд эхнэрүүдээ яриад бас нэг ам алуулаад ярьдаг шүү дээ. Тэгээд тухайн үед бол би а юу гэлөөтэй ярих дуртай хайргаг санджах үед ч юм уу а яг одоо хоёр хүүхдээ маань гаргасан. Тэгээ яг гаргаж байхдаа би яг хажууд нь байж ирсэн. Яг тэр мөч бол ингээд үгээр ингээд яг хилэгдэхээр хилээвэлж өгдөг байхгүй тий. Тэгэхээр яг тэр мөч бол байнга ингэж бодогдчихийдик. Тэгээ юм бол юм бай найз нөхдтэй ч гэсэн юу нэхний чинь дүрх юм бол заавал яг хажууд нь гарын датгыг хамстай байж гараа. Тэгэх юм бол илүү гэр бүл те би нэг хайлах ч гэдэм үү тэр талаас илүү бүр баттай болдог гэдэг талаас энэ найз нөхөд болон ерөөхдөө уулзж байгаа залуучуудтай бас хэлэх дуртай. Тэгээ тэр үеийн маар нь одоо хамгийн одоо гайхамшигтай энэ хорвол мэдлснээс хойш одоо хамгийн гоё мэдрэмж бол юу байсан. Тэгээд тэр бол тэрийг би одоо илүү ингээл шууд сайн ингээ асуухаар ирс тэр толгойд орж ирлээ л дээ. Ер нь нөгөө нэг Game of Thrones гэдэг чинь Ned Stark гэдэг чинь гэхдээ гэдэг үг хэлээс өмнөх бүх үг нохон баас гэдэг үг. Гэхдээ ийм бас бүтээр бол ингэж бодож ер нь хүүхдээ төрөхөөс өмнөх гоё байсан. Гэхдээ хүүхдэрсээс хойш амьдрал бол хамгийн бүр илүү ингээд 1 2 3 дахин гоё байгаа байхгүй юу? Тийм үү. Ер нь тэгэл хамгийн түү юу яадаг вэ гэхээр яг нөгөө эхнэр маань одоо яг чсэн дөгшөө маань гэсэн яг тийм мэдрэмжтэй явж байгаа гэж бодож байна. Тийм ерөөс нэг харахаар л яг эвдүүрээд идэхтэй ингээд үнийг хараал. Яг одоо төрөхт нь бол би бол дөгшөөгөө амар хажууд нь яг ингээд гараас нь алсаад хамттай бас байгаасаа гэж би харин бүр байна гэж бодоод байгаа. Тэгээд дөлгөөнөө маань бас чи чадах уу? Чи эртнээс өөригөө бэлдээрээ тэр YouTube-ээс тэр аавдрын бичлэгийг үзээрээ гэж. Тэгэл тийм эрэггүй. Яг үхээр хамт ороод ухаалтаа унцаа аа нэр байх. Чи ч өөр ингэ гараад гац тарай мараа дуссамус ингэ хийлгэхээр бүр ингэ цонкиш мөнгөгөө даамир болдог заа. Тэгсэн мөртлөө шивээс вивээс юунаас зүүнэс юу гэсэн айхгүй. Яг тэрнтэй айлахыг хүн яг цагаа тулгаад яг ингэ эхнэрээ одоо орон дээр төрх орон дээр гарцсан тохиолдол бол яг хүн бол хариуцлагатай байдаг юм байл л те. За ингэ бодож. Тэгэл ингэ л төрсийнхэн дараа би гараал тэгэл аав гараал гэсэн шин. Тэгээд хүү яагаад нэр баярлал бүр аах тэр ингэснээс илүүтэйгээр эхнэр маань төрөөд за хүүхд маань эсэм минь хоёлаа ингээд хоёр яс салаад ингээд эсэм минь одоо сайхан амарцсан тэрэнд нэг өглөөнөөс шидэн цай ингээд бас яг адилхан дагаал бас ямраал те сандрах үүдэн сандрал ингээд тайлшгүй. Их төрч ялангуяа бүр 12 цаг үүсэн. Тэгээд яг тэр үедээ л одоо хүн ингээд гарч яваал тэгэл баярсанда гэдэг юм уу яг одоо ямар ч хэсэл тийм баярын үлэмс үнийг бол одоо яг хоёр яс салаад бүр ингээд сэтгэл тайвширсны үлэмс яг надад бол сэтгэл илүү өөр тайвшираад ёо ингээд нөхөө амьсгаа авдаг шүү дээ тий яг тэр мэдрэмж бүр ингээд
Айхамшигтай Гэтэ байна. бид нар нэг хоёр удаа дуртай ойлгон нөгөө бүлтэмч төр төрсөн. Тэгээ нөгөө бүлтэмч нөгөө манаа нэг ор гэдэг ор харахгүйгээ бид нар шийдэж чадахгүй л яг ингээл яваадсан юм аахгүй. Тэгсэн чинь ор ор гэл. Тэгэл нөгөө яг ингээл сүү таслах хүртлээр яг гарч ирсэн нь бол манаа гадаа байж гад. Тэгээ бүлтэмч шууд өөдрөгөө чичээл яг татал. Наа за одоо ороод ир гэл аваад ороод ирсэн. Тэгэл угаасаа шууд сонголтгүй ороод. Тэгэл ихнэр нөгөө нэг л удаа таарсан. Нэг удаа хараад тэгэл нөгөө нэг амтлуу шаарчиж байгаа юм шиг л. Гайхамшигтай мэдрэмж. Тэрийг бол үгээр ингээд яг хилээр ингээд кино минун дээр л одоо лаг лаг зохиогч нар найруулагч нар тэрийг гаргах. Аа. За. За, баярлалаа. Дүрстгэж тий. За, одоо бас нэг Хосе Жори маань нэг сайхан хэсэг байгаа. За, тэгэхээр бас нэг энэ завшааныг ашиглаад бас хэрвээ заяа өнөөдөр од заяад баяр талархсан зүйл авах юм бол хэлж болно. Аа, мөн бас хэрвээ заяагаас бас нэг гомдоочод уучлалтгүй нэ бодож явсан байх юм бол бас нэг аль биесээр уучлалтыг бас гуйж болно. А эргээгээд бас одзээ бас заяад бас энэ бүгдийг бас хийж өгдөг юм болцоо байгаа. Тэрний дараа бас нэг сайхан мэдрэмжийг авдаг байгаа. Тэгээ бас нөө үзэж байгаа манай ахсууд маань бас оролцож оролцогч болгоноос үлгэр дуурайл үлгэр жишээ аваасаа гэсэн үднээс ингээд бид хоёр дандаа хүмүүсээс байгаа бол уушлах гоох зүйлээ гуйгаа. Аа, байгаа бол бас баярлж байгаа зүйлээ ингээд тодорхой заавал хэлээрэй гэтгэж байгаа. Тэгэд тэрний дараах мэдрэмжийг бас орж байгаа хосуудасаа битэр бас асуудаг. Яг түгээр хосууд маань бас нэг альби осоор нэг хайрттай ингээд бас нэг хилдэггүй. За за намайг уучлаачаарай гэтэрэг нэг ингэсгэл орхиод ч юм уу. За за хань баярлсан шүү ч гэдэг юм уу ингээд өгдөг. Бас нэг альби осоор ингээд бүр ингээд сиросны хийсний дараа нэг ямар мэдрэмж төрдгийг бас хэлэх юм бол бас ичээс бас хосууд маань санаа авах байх. Тэр үед бол ингээд юм шиг ажилтш нөгөө асуудал үүсэн шүү дээ тий. Тэрийг ингээд нөгөө би буулруулаад манаа бодолч юм уу эсвэл ингээд уучлах уухгүй юм ингээдгүү. Бид хоёр энэ дээр нөгөө өнөөдрийн хосын жор гэдэг нэрэндээ чсэн таарахын тулд бид хоёр хосынхоо алиалах жороосоо ярмаар байгаа шүү дээ тий. Заавал нэг бид хоёр өөрсдийнхөө талаар ярих та гол юм биш. Тэрэн дээр би юу хэлмээр юм гэхээр бид хоёрын бас нэг энийг зөв гэж утдаг. Одоо чинь өөрсдийн харилцаан дээр зөв гэж боддог юм нэг үхээр ямар нэг асуудал болоо би энэ гомдол тунал гарахаар заавал тэрийг тэр үед нь ч юм уу за бүр яг хүмүүсийн яаж ч юм уу бүр ингэж болохгүй бол орой заавал гэртерж байгаа ч юм уу заавал тэр учрын болдог байхгүй юу тэгээд тэгжиж учрын олж унтдаг ч юм уу хоёр тишээ бүр хараад унтчихдгүү заавал нэг учрын олж унтдаг тэрэнд би их дуртай одоо яг тэр их зөв юм шиг санагдаг ягаад гэвэл тэр үедээ дууралсан бол уурсан гомц уушлаар уушлаар бүх юма хилчдэг тэгэл тэрээс даймшуулаад нэг 7 оноо дугаа ораагаал ингээл эсвэл бараг тусцтай 7 оноо амьдрал ч юм уу ингээл битэр үед бол тэгээд идэхгүй байхгүй тэг хамгийн анх бол уулзаад биш уучраад нэг гон 2 жил болчих манаа юм бол муудалцаад нэх муудалцахгүй шууд унтах гээд байдаг байхгүй унтаас ирчихээр ингээ уур гар чинь зүгээр гээд унтах гээд би болох ингээ цулгаар уггүй ээ чам унтахгүй босоо өдр тэр талаар ярилцсан юм биш байхгүй одоо бол манаа бас өөрөө ч тийм нэг унтах ойлцоо байлаа даваар ярилцээ хоёр хүнтэй унтуулж байгаа ярилцээ гэл айгүйх тийм болохоор яадаг гэхээр яг тийм болсон дараа маргаашнаас эхэлээд ямар ч тийм өчтөрийн үлдэгдэл байдаггүй байхгүй юу. Тэгээ тийм байл их зүгээр юм шиг. Тэгвэл ингээд 7 хоног бодоод дуугараа хураагаал ингээд цус тустай байгаад энэ бол зөв гарч хил биш. Тэртээ тэргүй имлэрх гэж байгаа бол тэр талаар ярилцсан. Тэртээ тэргүй тэрнтэй нүүр тулна. А зүгээр манаа хүн сүүлийн үед яг өөр төр нэг юм одоо ингээд туршаад одоо аюугаа хэрэгжүүлсэн явж байгаа юу вэ гэхээр бас нөгөө хэрэ уур хүрээс аймаг уур байх юм бол 1 минут ч үлээ хитэн блэ хитэн 5 минут юу нь бол яг ингэжтэй юм л да би бас зүгээр нэг юмнаас уншижээсэ тэгээ тэрийг өөрөө дурч үцээ хэрэгжүүлсэн одоо 1 жил баг одоо чинь ингээд бид чи ингээд дэрэсээ гараад бөглөрдөг хажуудлаас нэг хүн шахдаг тэнгүүл нөгөө цохон голоос хэрэгддэг ч юм уу те а тэрийг бол Тэр бол хэдэн секундтэй л ажиллаа байхгүй. Тэгээ тэрнээс айгууд бууж хоорондоо зодтолч ярддаг ч гэдэм юм уу. Тиймэрхүү зөксгүй үйлдэл зөндөө харагдсан залуучууд байдаг л да. Тэгээ тэр нь яадаг вэ гэхээр яг ингээл дүрсгээл нэг уур хүрэх үед нь бол нэг нэгээс хавал 100 хүртэл тоолчдаг байхгүй. Дотроо 1 2 3 4 5 6 гэж яг тоолонгууд нөгөө тоогоо бодоод хүн одоо шинэ яг хосын жор юмар үзэж байгаа залуучуудтай хам бол бас яг хэрэгжүүлээд үзээрэй те. Тэгээд яг тоогоо тоолоод Тэгээ ингээд явчих айл гэж яаг нөгөө машин маань явцсан ч байдэмүү одоо чинь хоорондоо ингээд нилээ асуудал үүсгэж исэн юм бол бүгд ингээд замхраад 2 минутын орчим ингээд болчих хүн яг 2 минут хүн дисгэстэй юм байлээ л тэрийг хэрэгжүүлээд үүссэн ямар ч юм тийм хэрэгтэй байсан учраас би одоо тэгээд байнгын цуу гэрээсээ гараа шуу цуу юм өндөрт хэдэн удаа цуу толж ийн гэдэг
Яваа зэрэг 4000 тоолоод авчихсан шүү. Тэгээд тэгдэг. Тэгээд ерөнхийдөө нөгөө юм яг юм асцсан алдсан тийм үед амар муудалцмаа гэдэг чинь ер нь би эндээ муухай хэлэхдээ л тэгэл үндсээр ямар ч нэг асуудал шийдэгдэв. А жоохон тайвширсан үедээ ярилцахаар чи тэгсэн би тэгж бодсон чинь гэсэн гэж их ярилцдаг. Тэгээд бид төрийн бас нэг жор болвол юу гэхээр их ярилцдаг. Ярилцах дуртай. Ер нь бол а тэгээд бас нэг юм энэ дээр бас нэмээд хэлмээрэн заавал тэр нь юу гэхээр а тэгээд тэр асуудлыг тэг ярилцсан бол заавал баймаас өхөөд байхгүй. Баян байтга юу нэг ахиж нэг сэхүүл байхгүй. Чи ихтэй тэгээсдээ чи сарын өмнө тэгжсэн мэт чи өмнө тэгжсэн мэт гэж би тэр юу баг хэрэлддэг. Яг тухайн асуудал руугаа төвлөрч хэрэлддэг. Ер нь тийх их дуртай. Өнөөдөр чи яг тэгсэн мэтэл гэж би тэр ярилцах дуртай. Тэгэхээр яг гял тэр дор шийдэл тэр дор шийдэл ингээд яваддаг байхгүй. Надад бол тэр л их зүйл санагдав. Гэхдээ одоо тэгэл юу гэдэг нь дарин дээр давс ихчээр ахаал хоёр хүүхэд маань байж юм гэж яг лажууд нээж аав нь хоорондоо ирэлтэл нэг юм бол мэдээж хүүхдүүд маань яаж үсвүү те битээр бол хамгийн орж ирэл хүүхдүүдээ сайхан унтуулчаад за яг ярилцаал а гэхдээ манаа хүн бол угаасаа зөрүү төчөөс бол бууж өгдөггүй тэгээд ий бол бас би ерөөхдөө ихлээр буулт хэлдэ одоо энэ үний бурууч байсан миний бурууч байсан гэж буулт тэгж яагаад хоёулаа мэдээж ивдрээ нэг За манай хүн ингээд энэ төч юм ингээд хардаг байсан тийм. Тэгээд юу яг ярьдаг бохгүй яг нөгөө жороо ярь. За аим чи ингэсэн учраас яг тэрнээс болоод ийм болсон юм аа. Чи энийг ингээд ингэдэх юм аа. Тэнгүү наад чи бурууга ойлгоод. Тэгэл би за ер нь бол яг хуу эрэгтэй хүн гэдэг бол мэдээж айлын одоо ноён нуруу одоо бүхэл юм эрэгтэй хүнээс шалтгаалгын учраас тэгэл хүүхэд шиг шалчганаал тэрний араас очиж хэрэлдэл те яг мэдээж хэлхүүдээ бол хэлнэ а гэхдээ юм болгон дээр ингээд оролцоо юм болгон дээр ингээд тав бэл ингээд шаршал гэдэг юм бол тэр бол амьдралын утга учир бол биш гэж боддөг тийм учраас эрчүүд маань эхлээд бүсгүй байгаа бүсгүйхэн бурууч байсан хойд хэрэгдэж биш те сайхан сайн тачаад хоорондоо ярилцаад за ер нь бол ийм гэдэг талаасаа ярих юм бол а бүр ингээд хоорондоо асгаад байд түрүүний миний хэлээдсэн 100га сайхан тоолол жоохон 100 өрөө босвол 200га тоол ингээд явчихсан байхгүй тэгээд буцаад энэ бол тэр яг хамгийн их хэрэгжүүлдэг бас амьдрал хамгийн их тустай байдаг ч юм уу энэ олон жил болох хамгийн томшлтан бол тэр их манаа хүмүүс яг үнэхээр буулт хийдэг тэгээ яг би буруучсан буулт хэлэх гээдийг энэ бол яг зөрүү зам аа байхгүй а гэхдээ хэрэв буулт хийсэн тохиолдолд тэр гоё ярилцахад бол мэдээж буруу зүйл гараад ирнэ шнэ а тэгин тэр хүртэл бол өөр а тэр хүртэл бол би бол үгүй гэж бүрий чам чам тэгээд манаа гоё буулт хийдэг хэрэгтэй хүн гэдэг утгаараа ч юм уу эсвэл өөрөө зөөлх юм болохоор тэр а гэл хийдэг. А тэгээ хамгийн ухаантай л буулт хийдэг гэдэг үстэй харилцаа тийм учраас ингээд эхнэрийнхээ өмнөс байн байн буулт хийлэгэл энэ бол буруу юм болчихгүй шүү. Би бол дотроо мэдж байгаа шүү. Аа юу болж байгааг мэдээд байгаа шүү. Хэн болов? А тийм болохоор би лайтгаан тэр занд их дуртай. Угаасаач тэр утгаараа ч ихэлдэг ч гэж магадгүй л дээ одоо заа заа заяа буулт хийх ёстой гэж гүрийгээд идэг гэж магадгүй тийм. А тэгтээ энэ бол бас их зөв. Манай Виктори одоо яг ингээд олон жил байж байгаа юм бас хамгийн том нууц жоор юм л ах гэж үзсэн. А тэгээ яг энийг сая ягаад ярьсан бэ гэхээр Виктори нэг тийм бугларуулаад за тэр үед ихсэн шуурсаг гэдэг юм бол байхгүй гэж бодож байна. Миний хувьд бол манай өөрөө ярих гоо. Миний хувьд бол тийм байхгүй. Одоо тэр үед ихсэн шуурслараа гэх юм бол байхгүй гэж би бодож байна. Бүр бардам. Аа юунд харин баярламаар юм бол зөндөө байдаг. Тэр нь болохоор яг ингээд намайг ажилтаа үед чинь ийм сюрприз амар гой санагдах юм аа. Одоо чинь ингээд би маш их ажилтаа бичлэгтэй монтажаа гээд шүн ингээд ороод ирэхэд манай хүүхдүүдээ онтуулаад гэр орон цэрхэж байж идэм үү те. Тэгэхэд ямар гой санагддаг те ингээд тэгэл яг миний одоо артал болоод бүх юм маань нөхөж ингээд яг нэгэн биений нөгөөдөл болоод те ингээд байж чаддаг чамдал баярлаа. Тэгээ намайг маш их ойлгож дандаа буулт хийдэгт баярлалаа. Яа гой юм бэ. Тэгэхээр миний хувьд бол мэдээж одоо юу гэдэг уучлаарай гэхээсээ илүүтэйгээр яг хөө битэр бол айл болохоор л одоо тухайн үеийнхээ яг тэр процесс дээр хоорондоо шийдэлцэл бүгдийг уучлаар ингээл яг л амжилт маань өрнөд явдаг. Тийм учраас би илүү баярлаа гэдэг үгийг одоо нэвтрүүлгээр хэлмээр байна. Тэгээд хоёр маань гаргаж миний одоо үр хөднийг одоо би тэгж боддог шүү дээ. Одоо эмгтэн хүнийг буулт ихэс жарга байхгүй. Яагаад тэгэхээр одоо төвшөөгийн болон энэ үзэж байгаа залуучуудын миний те 10 сар тээж хүүхдийн минь гаргаад яаж өвдөж зоох гарсныхаа дараа тэр хүүхдийн хөвгүүлэг нойр олоо хасах ч гэдэм үү. Энэ олон үйлдэл хийж байгаа
эмэгтэй хүнийг бол одоо гар дээрээ бөмбөрүүлж одоо амьдруулахаас одоо бидний одоо зүтгэл юм болоо даа гэж боддог. Тийм учраас би хамдаа хоёр хүүхдээ маань гаргаж те цаашдаа одоо миний ичнээ хүүхдийг гаргахыг мэдэхгүй. Тэгээд хандаа маш их хайртай шүү, маш их баярлж байдаг. Үргэлж одоо чамаага хайрлаж, халамжилж, аз жаргалтай амьдруулахаас одоо хэлий да. За баярлалаа. Ингээл ярьсны дараа нэг сайхан болчихж байгаа юм зү те, тий? Нэг сайхан За тэгээд саяны асуултаар баг дараагийнхаа асуултынхаа хариултыг авчлаа бид хоёр тий. Тэгэхээр бас энэ дээр яг хөө экстра нэг нэмээдэг бас нэг асуултыг бас асуучих. Тэрний үүх хэр та хоёр маань бас одоо яг Монголд яг залуучуудын дунд амьдарч байгаа. Тэгээд сүүлийн үед бас манай залуучууд маань бас гэр бүл салах аягүй их байгаад байгаа гэж яригдаад мэдээлэлээр аягүй их гараад байна. Тэгэхээр та хоёр маань бас энэ олон жилийн тий ингээд сайхан одоо ямар нэгэн зөрчлийг ингээд ийм аргаар шийддэг гэдэг өөрсдийнх нь жорыг сайн нин уугүй хэллээ шүү дээ. Тэгэхээр энэ салаад байгаа энэ залуучууд маань тойрыг харж байгаагаар яг юунаас болж гэр бүлүүд маань ингээд хоёр тишээ болоод байна вэ? Тэ? Энэ дээр л залуучууд маань дисчих юм бол энэ дээр л нэг 100 тоорчих юм болоод болчих гээд байна шүү дээ. Та нар минь гээд нэг тэ нэг хэлэх тийм байвал бас нэг хэлээч ээ гэж хүсмээр байна. Дээр бас 2019 он тэгэл зэм цаашдаа 18 онд ч гэсэн ер нь бол яг одоо бид хоёр хосууд одоо яг нөгөө манай Монголын судалгаагаар бол бараг 50-60% нь бол одоо хосуудын салж байгаа мэт л дээ. Тэгээд тэр бол маш өндөр тоо. Тэгээд тэр тийм бүртгүүлсэн бүртгүүлээгөө одоо хичнээн мянга байгаа тий. Тэгэхээр салалт бол угаасаа гэр бүлийн хүчрэлж гэдэг нь маш их байгаа манай Монголд бол. Тэгээд яг хөө тэрний төлөө за хоёлаа юу хийж чадах хэвээр гээд ингээ хоорондоо бид ярилцаад ер нь бол маш олон зүйл хийх гэсэн төлөвлөгөөтэй бас байгаа. Мэдээж тэр дундаасаа за яг мэдээж хүүхдтэй болоогүй байх юм бол хоёр хос үнгээс таарахгүй бол салж болно тий салах одоо бүгд болохгүй бол салах хэрэгтэй болох. Гэхдээ хүүхдтэй болоод хүүхд маар гараад ирсэн тохиолдол бол яаж салж болохгүй гэдгийг л одоо яг тархинд нь яг одоо айл тархинд нь сануулгах хэрэгтэй, яг тэр тархинд нь сануулгах хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр одоо хүүхэд бол тоглоом биш шүү дээ, тийм ээ. Хүүхэд бол ерөөсөнд бидний үргэлжлэл, тэгээд тэр одоо чинь миний одоо үргэлжлэл, тэгээд цаашдаа одоо миний үдэн ухсаа гэж ингээд бүгд явах учраас хүүхэд гэдэг нь маш зөв хүмүүжүүлэх хэрэгтэй. Тэр хүний хайжууд баран одоо хэрэлдэж, уралдаж, тийм салахууд өөр хэрэлдэж, уралдаж болохгүй. Тэгэхээр яг хөө мэдээж бие биенийгээ эхлээд но мара түр хоцгийг хэлдэг удам мөхсэй гэдэг мэдээж одоо залуууд маань өнгөж танилцж байгаа асуудал байх юм бол тийм мэдээж ээж аав эмээ өвөөч гэдэг юм уу ингээд удам мөхсэйг бол бас сайхан харгалж өстэй гэж миний хувьд бас боддог би тэр үед. Тэгээд бас нэх одоо хүүхдтэй болох бол яарал юу ч болоогүй гэж хүүхд болж яарах бол ирэхгүй гэж бодож байгаа. Тэгэхээр яг би таних тэр хооронд чинь бас бие биендээ түүнийх 7 хоног бас гэр гэртээ одоо байх ч гэдэм хүүхдтэй болохоос өмнө гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр болгоныг үзээд хамтдаа туулаад за мэдээж бас нөгөө мөнгөний үүсвэрч гэдэг юм уу мэдээж амьдралын одоо зайлшгүй нэг зүйл бол бас санхүү талаас мэдээж бас нэг асуудалгүй болох хэрэгтэй хүүхдийн памперсыг сүүгч тийм үү ингээд тэр болгоныг шийдчээ хүүхдтэй болвол ер нь их зүгээр баха. Тэгэхгүй бол мэдээж юу ч болоогүй гэж хүүхдтэй олчдаг. Тэгээд тэрнээсээ болоод хосууд маань салдаг. Бие бинийг ойлгоогүй танайгүй бас болдог ч юм уу тийм нэг үг хэлэнгүүт нөгөө үгийн даахгүйгээр шууд гараал зүгээр аваад гардаг ч гэдэм нэг бол найз залуу дараа угаал шоудаар ингээл хонод үнжив тэр бол амжил ба биш гэж боддог. Тэгэхээр бол залуучуудаа хэлгээд цаг хугацаа гэдэг бол бас байх хэрэгтэй. Хосууд маань цаг хугацаа байх хэрэгтэй. Бие биенийг таних цаг хугацаа байх хэрэгтэй. Тусдаа хамтдаа гараад ингээд үзэх хэрэгтэй гэдэг ч юм уу. Тэгсний дараа за одоо бол хоёулаа болох юм байна. Хүүхдтэй болох юм байна. Өөр хүүхдтэй төрүүлъя гэнгээд ингээд асуултаа хүүхдтэй үлгэж жаахан болоод тэр бол бат бөх амьдрал удаан хугацаар үргэлжлэх насан туршийн амьдрал байх болов гэж битээр өвчч ярилцдаг би дотоос боддог. А энэ нь бас залуучууд маань битээс алаасаа гэсэн одоо маш олон одоо зүйлийг хийх юм бол одоо 19 онд ажиллана, 20 онд ажиллана гэдэг эхлийн нэг битээрээс явж байгаа. Тэгээ уран бүтээл дээрч байсан нийгмийн одоо ухамсараа ухамсарлаад ч гэдэм үү ингээд залуучуудаа аль болохоор битээ юу хийж чадах вэ те тэр талаас бас ингээд ажилтгаж бас хичээж байгаа.
Тэр үед бас яг хамгийн одоо ингээд эмзэглэж явдаг сэдв бол энэ л дээ. Аа тэгээд тэр бол одоо амар олон хүнд гаргаад бас ингэсэн бас тосод барьцуулах юм биш л дээ. Гэхдээ зүгээр яг Викторийн зүгээс юу хийж чадах вэ? Одоо жишээ нь заа дагаж байгаа хүмүүс байна уу? Дагаж байгаа залуучууд байна уу? Тэг харж ил юу хийж чадах вэ те? Аа тэгэл жишээ нь би юунийгаа магтаж үчдэг ч юм уу. Ингээд нөхрийгөө гаргасан өглөө босоод хоол хийсэн махад хүртэл баярлаж магтаж бичигчээд. Аа энэ нь бол чиний одын гайхуулаад байгаа ч юм хэлбэр биш байхгүй юу? Энэ юу вэ гэвэл зүгээр л эмхтэн жижиг юм баярлалтай шүү дээ. Эхтэн хүмүүс ч гэсэн хараад өө нэрийн гээд нэг хайртай хоол хийгээд өчсөн гэж бодол төрдөг ч юм. Зүгээр жижиг юмар эхнэрээ баярлуул чи эсвэл нөхрийгөө баярлуул чи гэсэн бодол төрөөд санаа сэтэл аваасаа гэсэн үднэс тарддаг болохоос ямар нэгэн гайхалтар биш те. Тийм учраас Питорийн мэдээж сошиал дээр хоёулаа их идэвхтэй байдаг. Тэгээ тийм болохоор яаж чадах вэ гэвэл мэдээж дагаж байгаа өдөр тутам харж байгаа хүмүүс ч юм уу залуучууд байвал юм уу эрэг байх талаас нь их нөлөөлдөг. Тэрээс биш ямар нэгэн Питор бол аль аль нэг тийм сөрөгдлийн яриад ч юм уу сөрөгдлийн юм ширлээ сөрөгдлийн. Үгүйс аль нь ч тийм байхгүй олон жилийн хугацаанд угаасаа ч тийм явж байгаа. Тэгээ тийм болохоор тийм хар бараа энерги ч гэсэн амьдрал дээр түүх тийм дуртай биш. Ярах ч тийм бас нэг дуртай шүү. Тэг тийм тэгцэн гинэ тийм ийм болцсон гинэ гэдэг чинь тийм түгээгээл цааш нь дэлгэрүүлээд авах тийм дуртай биш. Тэгээ тийм болохоор аль болох эрэг байхыг хичээдэг. А тэгээд Питорийн зүгээс өөр бас Питорийн зүгээс нэг юу хийж байгааг л мэдээч жирэмсэн хосуудаа бас их сургалт ордог. Тэгээд яг зөвхөн өөрсдийнхөө практикаас гарсан одоо хүүхдээ усан дараалгатаа тэг нэхнэрээ тэгж арчлаарэ. За тийм тийм бэлдэрээ ч гэдэм үү те дандаа яг өөрсөн дээрээ тулгарсан Питорийн дээр алдсан та яг ингээрээ гээд яг ингээд ганцаарчлсан гэх юм уу одоо нэг 10 хостой хамт тийм сургалтууд хийдэг байхгүй. Тэгэхээр бол их тийм ойр орхом бас хийж амжихгүй нь ерөнхийдөө бол нэг хэсэг хийж хагаад сайн нэг хөөх турж мөрөө жоохон зайтай болсон. Тэгээ ерөнхийдөө бол тийм комнат хийдэг. Дээрээс нь бид нар нэг бас миний хувьд бол нэг аян ихлүүлсэн байгаа. Тэр нь болохоор эхийн хөөхтэй эхийн сүгээр хооллохыг дэмжих аян ихлүүлсэн. Тэгээ эхийн сүг бол юу ч орлохгүй битих нэмэлт өгөөч те өөрөөр нь хооллооч гэх юм бол ээжэд ийм юм ашигтай гэд. Тэгээ дээрээс нь энэ аяныхаа хүрээнд бол одоо 3 4 газрын одоо ийм 0 евроог ээж нат зориулж хэлчихсэн байгаа. Одоо чинь битээр бол хүүхдээ ингээл аваад аялдаг байхгүй баг төрснийхэн дараа 2 3 явсан гэдэг чинь тэгэхэд бол ингээл хаашаа ч орсон ингээл хөвгүүлэх газартай сайхан ингээл памперсын солих газартай тий тэгээд нөгөө хөхөө саах газартай байж байгаа байхгүй. Тэгэхэд Монголд бол бүр уучлаарай баг энэ улс штэ тий одоо сая 700 амт том улс мөртлөө гарын алган дотор багтгал хийдгэн газар байгаа байхгүй. Тэгэл арайс биш санагдаа тэгээд ингээд явж байгаа. Одоо дөрөвдүгээр чил бас нэг тав дахь нь болохоор имлэг байх юм. Одоо имлэгийн бас нэг өөрөөр хэлжүүлсэн байгаа. Тэгээд нэг иймэрхүү ажлууд ер нь бол хийгээд явж байгаа. Тэгээд энэ бол бас ирээдүйдээ цаашдаа хосуудаа бас үлдэцтэй юм байх болоо гэсэн үднэс нэг иймэрхүү нөт хийдэг. Одоо жишээ нь тэр 10 айл гараад 10 лаанц чаргалтай ч юм уу бас хүүхд төр баян нартай байх юм бол Монгол улсын маань хөгжилч гэсэн бас тэр хэмжээгээрээ бас аз жаргалтай гэр бүлийн тооны мэдээд явна шүү дээ тий. Тэгээд ер нь бол тийм байдаг. Тэгээд нөг бас нэг юм дээр бол маа битэр яг санал нэгддэг. Эртхэн ингээл юу юу болоог байж битиг ирлээ чи. Юу юу болоог байхад битиг ингээл суугаад хүүхдээ бол хүүхдээ тоглооч чи. Зүгээр энэ бол тоглоом бишээ. Та хоёр бие биенээрээ тоглож байгаа юм багаас битиг хүүхдээ тоглооч чи гэж бүр эртхэн хэлмээрэн. Тэгээд бас нэг юм захиж хэлэхэд хүүхд бүсгүүчүүд маань эхлээд өөрийгөө маш сайн хайрлаад өөрийгөө хинбэ гэдгийг холд сураарэ. Эхлээд би хинбэ, би ямар үнцэнтэй бүсгүй, би ямар ондөг вэ гэдэг одоо ингээл ингээл хайрлаад ингэж өмгөлтэй биш. Зүгээр би ямар хүсэл сонирхолтой вэ? Юу вэ? А тэр эрэхтэн өнөр тэгж хязгаарлуулж болохгүйгээр одоо гэдэг чинь шууд ингээл хязгаарлуулаад хамгийн маань хаяал эрэхтэн өмс чинь ингээд анх ингээл танилцсан. Найдтайгаа ингээл бильярд тоглолт байсан бай. Тэнгүүт эмгтээчүүд ингээл фитнес яваал гоосонд яваал ингээл явдаг байж байгаа. Одныг анзаардаг юм яадаг гэхээр ингээл осууд нийлээл гэхмүүд эмгтээн бүх юм хайл гэртээ суучдаг юм. Ингээл юу ч хүүхдэч болоогүй жишээ ингээл бүх юм эргэтийн үнэтлөө золиослт. А тийм байж болохгүй. А гэдэг нь юу вэ гэхээр эргэтийн хүн ч гэсэн биеиндээ цаг гарах, эргэтийн ч гэсэн өөртөө хувийн өвчлөө цаг гарахтай эмгтээн хүн ч гэсэн гаргах хэрэгтэй шүү. Яруусо битээ өөрийгөө хаяараа. Тэгэл шууд хаяал тэгэл нөө эмгтээн гэртээ суучих А тэнгууд нөө эргэтэн өвчлөөс оцрохгүй яг яваад байдаг. Тэнгууд ингээ хөвгшлийн зүрөө, үзэл бодлын зүрөө, тэ ингээл бүх юмний зүрөө, тэ санхүүгийн зүрөө ингээл бүх юмний зүрөө гараад эхлэнгууд гэр бүлүүд аюул салж байгаа юм шиг байна. Уул унцаар ярих юм бол тийм учраас эхлээд би нэг маш сайн мэдрээд би хинбэ, заяа хинбэ, оцэн хинбэ, ямар сонирхолтой вэ? А тэгээ сонирхлын бас дэмжээр ялангуяа эргэтэйчүүд маань бас маш сайн эхнэрийгээ дэмжиж өгөх хэрэгтэй. Эмэгтэйчүүд бол эргэтэйгээс их жоохон хараад штэ тэг ингээл эргэтэй маань яах нь ингээл бас их анзаардаг штэ. Тийм учраас эмэгтэйгээ сайн дэмжиж өгвөл тэгэл би энийгаа л юу нэгэл ойлгоол би энэ дээр юм цаг гаргаад одоо өгдөг чинь бивнийхээ
одоо ингээд хөгжилт хувь хүнийхээ биенийгээ хөгжүүлж байгаа хөгжлийн бити ингээд хорж боогорой л гэж бас хэлмэр санагдаад байгаа байхгүй. Тийм та чухал юм нэр. Та чухал юм яг бүр тотал нь хилчлээ. Хаасан ярагдахгүй байх. Өнгөцгөн ярагдаад байсан тэр зүйл өнөөдөр бас тий. Сайхан дэлгэрүүлээд тий. Сайхан дэлгэрүүлж ярилаа. Баярлалаа. Тий. Би хүртэл бүр ингээд орцсон бүр ингээд төсөөлөл ингээд явж штэ. Тэг юм аа уустай чанар нь үхэ амар ярддаг годог нэвтрүүлэхд орохоор нэг мэт хэл цаг дуусаа гэд баг нөгөө цаана өчнөө байгаад гэдэг ярмаа цаа гэдэг тийм. Аа. Юу оператор нөгөө юм. Анагаарлык сайн ярьж байгаа. Ам бүр юм. За одоо бас нэг юм одоо чигт тоороос л ёстой асуух ёстой асуулт юм байна. Яруус энэ асуулт юу вэ? 2019 оноос эхлээд хосуудаас асуу гэд хүсэл тавиад тэг ёроос энэ яг тоороос л асуух асуулт байсан юм байна. Тэг тэгэхээр чи одоо хосын харилцаанд, гэр бүлийн харилцаанд бас тоёр төрүүн насны хальт дурдаад өнгөрсөн. Энэ санхүүгийн байдал их нөлөөлдөг юм байна гэх тээ. Тэгэхээр ер нь тоёр одоо энэ өндөрлгөөс 11 жил ханилсан энэ өндөрлгөөс ингээ харахад энэ санхүүг ер нь яг хосууд маань, гэр бүлүүд маань яаж зохицуулах ёстой юм бэ тээ? Эдгэр энэ дээр ер нь яаж анхаарах ёстой юм бэ? Энэ дээр тоёр нэг өөрсдийнхөө жорыг хэрвээ нууц биш бол хэлээч. Энэ яриа тодруулахад манай нөгөө ер нь манай Монгол гэр бүл залуу хосууд энэ төр энэ санхүүгийн хувьд сургуулаасан ч тэр хар багаас нь эцэг хээсэн ч тэр ирээдүйд одоо санхүүгээ ингэж зохицуулна, найз залуутайгаа, найз охинтойгоо ингэнэ гэдэг тэр боловсрлыг Монгол улс маань тэр аяараа олгодгүй юм билий. Тэгээд учраас өөрсдөө ястаа хөрхий ингээл явсараа. Одоо мөн чөгрөөрөө л мэддэг юм билий. Гэтэл ингээд одоо бидний амьдарч байгаа энэ өөр орнуудад ингээ харахад бүр 10 жилээс нэр хавлаад сургуульд нь заадаг эцэг гэхин ингээд ирээдүйд харилцах бүх юмд ингээ заагаад өчтдөг учраас тэр хүүхдүүд ерөөсөө ямар ч асуудалгүй хоёр талаасаа ингээ санхүүний одоо проблемгүй байдаг юм билий. А гэтэл яг Монгол ингээд нэг асуудыг анзаарахлаар яг санхүүгийн тал дээр нэг нэг хараат болдог эсвэл бивнээсээ нуудаг эсвэл одоо ингээл нэг тийм асуудал их байгаад идэх юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр та хоёрын хувьд санхүүгийн тал дээр ямар үзэл бодолтой явдаг вэ? Тий. Нэр өгөр бусад орнууд бол зодог жишээ. За жишээ нь энэ байрын нэрхтэн. За тэрийн нэмхтэн, аян гэхдээ нэмхтэйгээ гуйж олдчихдаг бүх юм цаанаас заагаад өчтд юм билээ яг өөрөө чи хэлдгэр тий. А бидний хувьд бол нэр ингэсэл одоо ингэ бодсон чинь яг л яг өөрсдийнхөө л мэдрэмжээр л явж байгаа юм шүү дээ тий. Яг Яг онлайн шинээр бусад орнууд бол яг тех хэстэй ингээх хэстэй гэж заацсан байдаг шүү дээ. За жишээ нь баг санхүү хэрэгчлэн хуржиж хөдөө сухтай гэдэг нь бүр ойлгомжтой ч байд юм уу те. Бүрт юм байдаг. Бүтээрүүд бол бас л зүгээр л мэдрэмжээр л явж байгаа. Учиргүй бас амар зөвлөд байгаа нь хайшаа юм те. А гэхдээ ер нь бол бүтээрийн гэр бүлийн харилцаанд ер нь айл бол 50-50% байдаг. Хүүхдээ арга дээрч бай, одоо гэр орноо зөвлөх дээрч бай, ажиллаа их дээрч бүх юм 50-50% байдаг. Их бие бинийгаа дэмжиж сонсож явдаг. А тийм учраас санхүү хувьд бол тэгэл анх бол тэгэл мэдээж би энэс ингээл аль альнасаа зохицуулаад тэгэл гэдэг ч юм ингээл явдаг байсан. А одоо бол манай онч юмсан. Яг би нэг одоо чи ингэж боддоо штэ. А хүүхдтэй бол ингээл манай он мэдээж тэгэж штэ тэгэл удааг байж байгаа л тэгэл тэлдэг гэсэн юм байна. Ядах нь одоо тий хоёул ингээл хинээс ч хуухгүй памперс авдаг, хинээс ч хуухгүй юм болсон цагтаа болох хэрэгтэй. Тэр хурд хоёул болж болохгүй гэж айгүй тэгж ярьдаг байсан нөх хүүхдтэй болохоос юм. Тэгэл ер нь бол чи ингээл хүүхд өөрөө цанаасаа юм аадэрдэг гэдэг ч юм уу тий анхны хүүхд төрөл ингээл манай яг ингээл бүр нөгөө гоё ажил руугаа бүр ажил нь бүр ингээл онцоод эхэлсэн байсан бүх юм ингээл бүтээл цанаасаа бүр илүү гоё болоод эхэлсэн гэдэг ч юм уу тэгэл бодохоор ерөнхийдөө эрэгтэй хүн бол мэдээж бие даасан ядахнаа их нар хүүхдээ ингээд аваад явчих хэмжээний байх хэвээр бүр ингээл оож цогоо баян тарганд зүрхээс нь ч тийм юм бахиг өөр нь хүсдэггүй одоо жишээ нь амар том бизнесийг л баяжаал ин кис гэж аль нь ч тийгэж хүсч ярддаг ч гоо орондоо. Тэгээд зүгээр л яг хаа одоо ингээл байгаад байх сэтгэл хангалуун байт юм шиг байна. А тэгээд яг хаа одоо чинь би бол ажилдаа орлоготой аль манай ажилдаа орлоготой. А тэгтээ ихэнхдээ бол би өөрийнхөө ажил орлогыг миний хувьд л чинь өөртөө зарцуулаад манай өнийх бол гэр бүл зарцуулах байчихлаа. Нэг ихтэй бол нөгөө эмэгтэй хүний хувьд бол бас энэ дээр одоо чинь ингээл ихэнх ойлголт өгдөг штэ эрэгтэй нь ингээл тийжэх ёстой гэсэн ингээл бас л нэг жоохон давмгай ойлголт штэ тий. Заавал а миний бодлоор бас эмэгтэйчүүд маань ч гэсэн бас нэг ядахна мөнтэй сухасан юм ч юм уу тий юу хийхээ мэдтсэн, ямар мэрэгжил боловсралтай болохыг мэдтсэн тий. А заахаа би заавал бас нэг бүнэс бити хараат байхсаа л гэж хүсдэг. Одоо аль аль нь тий эрэгтэй ч гэсэн хараат одоо гэр бүлүүд зөндөөл өгч тий гэсэн ял хэрэг дижэл гэж ажил хийхгүй байгаа залуучууд байна. Эмэгтэйчүүд маань бол тийм эрэгтэй яг гэдэг нь ч хүүхдээ гаргаад ингээд сууж байна. А гэхдээ зүгээр яхаа ийм бас нэг өөр юм гэсэн хоримтлалтай болсон үедээ бас хүнтэй суугаад хүүхд гаргадаг ч юм уу тий. За энэ хугацаанд одоо жишээ
ямар нэгэн байдлаар одоо өнөхөр нь ажиллах боломжгүй болчвол яах вэ гэдэг юм уу, тийм. Заавал нэг тийм бас хараад биш байвал их зүгээр, яг өөрийгөө их боловсруулчаад үнтээсээ бол бас зүгээр юм шиг санагдал та. Эмэгтэйчүүд маань ялангуяа санхүүгийн бас бие даасан байх юм бол бас их тийм хүчрэг байх болов уу гэж бас боддөө шүү дээ. Энэ бол хамгийн чухал юм шүү дээ, тийм. Тийм бас. Өөрөөд бол тэрэн дээр их хилтэй нартай гэдэг үү, ер нь заавал чи бий гэж бүр амар тийм. Манай хүмүүс бол нэлээ үрлэгэн. Маа байхгүй бол. Энэ бол боддог охин. За зингэл, за тэр гэгээл яг хөө бодож нөгөө одоо сагуудлаас зарцуулдаг гэх юм уу да тий. Манай хүмүүс бол зүгээр бодохгүй зарцуулдаг. Маш их багтаж байна. Манай унаатай орох дургүй заа. Би яха орхоог ерөөс толгоогоо оруулаад гаргадгүй гинэ нааг шоол. Амар яг айдлахын баг авах гэж ингээд баг нэг супермаркет руу орлоо гэхэд баг 2 цаг маяг ингээд. Би бол тэр нэг 20 минутын дотор ингээд газ яг л авах юмнуудаа аваад эргэтийн хүчээрээс ингээд газ гүйлгэ харчт юм уу. Эмхтэй өнийг бол ингээд нэг бүрчлээ хард юм яа. Талчилж. Дэлгүүрд толгоогоо оруулаа тэгэл ерөөс гарч ихгүй юу. Энэ орд өөрөө гэлс цаг очоод ингээд мөнүүдөө цуглуулаад 7 оныхоо хүмүүс мөс. Тийм, гэтэл манай яг нэр супермаркет байгаа юм хурдан ордог. Гэтэл яг хэрэгтэй юм даавал гараад ирдэг байхгүй. Би бол тэгээд ороод удан дээрээс нь хэрэггүй юмнууд аявуух авч гарч ирэн тэгээд л чихэрж юмс юу байдیں۔ Зөндөө юм авч гарч ирэн. Манай гонц зүгээр супермаркет ямар сайн та хүнсээ цуглуулалт эмхтэн хүн цуглуулдаг шүү дээ айлын. Гэтэл манай би цуглуулж би цуглуулж. Энэ айл. Тийм айн хурдан орох гэсэн тулаад гараад байна. За тийм ийм арцаар дурчлах гарахгүй шүү дээ. Тийм аа эхний үеийн нэг дуцагтай юм. Тийм хурдтаас үүдлээ заримдаа нэг 10 сард буусчих юм байх гэж байна. Цор аваа хангаад байгаа. Хаа багшийн мэддэг те. Манай хүч ингээд 10 сарын хугацаанд дуусах хугацаа байх бол худалдагчийн дууцнаа. Энэ дуусах хугацаа нь байхгүй нэг хизэн яг дуусна. Тэгээд цаг авах. Заримд нь үүрэг тосын тавьсан байдаг байхгүй маань зурж бас зарим нарийн сунд байж тэнгуут мэй хэлээд энэ хараа хугацаанд тус минь хүн анзаарахгүй авчвал яа нэний хураа хураа гэж зурж орсон. Тэгээл удаад байгаа шүү дээ гэдэг. За одоо манай хосын жорыг бас нэг гайхалтай хэсэг байгаа. Энэ хэсэг маань юу вэ гэхээр би биндээ амлалт өгдөг хэсэг байгаа. Тэгэхээр одоо хосын жорыг үздэг үзэгчдийн өмнө за ер нь тэгэл онлайнд байгаа бүх улсуудын өмнө энэ одоо амлалт болол хадгалагдсан үлтэн. Тэгэхээр заавал нэг том амлалт байх албагүй. А өөрөө л яг тэр амлалтандаа насан туршдаа хүрч чаднаа гэсэн тэр амлалтаа өнөөдөр заяа од заяад юу гэж амлах вэ? Од заяа заяад юу гэж амлах вэ? Энийг сонирхъя. Насан туршдаа YouTube-д хадгалагдсан үлдэх нь шүү дээ. Тэгэхээр хэрвээ яаж юм бол энэ амлалтаа үзье гэх юм. Тэгээ дээрэс нь хүүхдүүд нь одоо юу юм бол хүүхдүүд минь өөрийнхөө бичгийг хар имэйлээ зум. Нэг одоо юу гэдэг айхтар хүн ам гардгүй юм гэсэн. Тэгтээ яг баа мэдээж нэвтрүүлгийн журам дагуу бол битэр хоёул айлын баг байхгүй. Тэгээд хоёул айлын баг хүмүүс бас ингэ уучлаараа бас айгүй амар. Нэг үтх юм өмнө жоохон дүстэй гэхэл идэж уух юм дүстэй. Хоёрын өмнө баг жоохон дүстэй. А том нэг бол айлын баг хоёр бол нэг нь одоо би чи хавтар байсан чи ядвэстэй ингэ ихийн их мэрх гэдэг ингээд юу байд юм шаа. Тэгэхээр яг уу мэдээж айл охныг би одоо аваад суугаад дайл толгоолоод ингээд хоёр хүүгийн аа болоод хоёр хүүгийн ээж болоод ингээд амьдрал маань ингээд сайн үргэлжлээд явж байна. Тэгээд хосын жор үзэж байгаа бүх залуучууд да одоо бүгдээр нь одоо зээ гэх зээ да маш их хайртай шүү. Насан туршдаа чамаа хайрлаж байгаа амлаа. За заавал би юу амжгүй. Би бол мэдээж өөр хайр гэдэг хүчл өөр хамгийн гоё их та. Тэрнээс чинь өөр олон юм амлаад явах юм тийм мэдээж хоёр хүүхдээ чамаагаа гэр бүлээ хамгийн гоёор дээдлэн хайрлна гэдгээр чамдаа амлаа та. Тэр л одоо хамгийн гоё. Одоо осын бүлгэр орж байгаа чинь тэрээр л амжлаа та. За баярлалаа. Энэ тайри маань сайн харилцаанд маш их одоо дэмжлэг болж исэн ч юм уу эсвэл тойр бас яг хосын харилцааны өвчүү за тэрнээс босоод нөгөө ажил амьдралын өвчүү биш хосын харилцааныхны хувьд хамгийн их хаада тус дэмжлэгийг үзүүлж исэн нандин дотны хүмүүсээ бол бас тэр хүмүүстэй баярласнаа хэлж болно тий. Аа. Энэ хугацааг ашиглаад хүмүүс бол ээж өвддөд аауд та тий гэр бүлт нь одоо ингээд тус дэмжлэгийг үзүүлдэг ээж нартаа ч гэдэг юм уу баяр үргээд тий. Хосын та хоёрын хосын харилцаанд хамгийн их нөлөөлсөн хүн тэгээ бас баярласнаа хэлж байна. Хоёр хүү маань одоо нэг нь
5-аас гамтай баг маань одоо ингээ хурж байгаа. Тэгээд битэрчгээд өглөө осол Томиго одоо ажилтнаа нөгөө ажлын сургалт цэцэрлэгт нь хөргөж өгөөл ингээл тэгэл тус тусынхаа ажлыг өгөөл ингээл өглөө гараад орой 5 цагаас өмнө бүх хүмүүдэд амжуулаад ирдэг. Тэгээд бүтэри одоо артал гэж бол маш том одоо хүмүүс бий. Тэгээд тэр хүмүүсээ бол хэлэхгүй байх арга байхгүй. Ягаад гэвэл бүтэри бас ингээд ажил төрлөө сайхан амжуулаад артал маань ингээд за асуудалгүй байгаа учраас бүтэри санаа амар ажил төрлөө хийгээд төвлөрч чадаад ингээд явдаг. Тэгээд манай бүтэрт бол одоо хамгийн том төсөлтөг юм бол манай хадам ээж байгаа. Тэгээд ээж маань битэри одоо хүүхдүүдийг хараад ээж маань одоо гадуур ажилтай байгаа юм бол манай аав ээж үүг хараад ингээд ар тал маань найдвартай байдаг. Одоо хоёр ээжтэй аавдаа маш их баярлж байдаг шүү. Та нарынхаа хүчээр одоо хоёр хүүхэд нь бас ингээд ажил төрлөө сэтгэл амар сайхан ээж хөшөө олон зүйл хийх юм боллоо. Яа тэ явж байна. Тэгээд та наста маш хайртай шүү гэдээ бас энэ завшааныг дэлгэмтүүлээ хэлмээр байна. Тэлгүй байх уу? Сайн нөгөө ээж миний мом би модод нэг ээж нэг тэнд 5 бараг 7 онснууд ээ тэгэхэд битээр лалангаа алдчихаг байхгүй юу? Яг үнэн дээ. Тэгэл яа хүүхдийн маань бат найдвартай тий хоёр хүүхдийн маань хараад л байж идэнэ. Ээж маань байгаад л битээр үнэхээр их баярласан. Тэгээд ер нь шаардлагатай юм бол хадам аав ээж маань байнгын бас бэлэнгээл туслаад бэлэнгээл байж идэг. Ер нь бол ээж аава яана гэж өнөөдөр маргааш цагийн дараа гэж хэлэл ээж аав маань туслаад байдэрдэг тий. Тэгээд ийм байгаад тултаа бит хоёр талд ажиллаад ингэж явж гин. Тэгээд тийм учраас ээж аав нартаа л мэдээж хамгийн түрүүнд баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд би хайртай танилцаад нэг удааг байж байгаа тийм нэг гэрмэшд ороод явах та би яагаад ер нь хайртайгаа сонгосон гэхээр би бол энийг бас л ховор хэлжсэн баха. Тэгээ тэрний юу гэхээр миний ээжийг өөрийнхөө ээжийг хайрладаг. Миний ээжтэй ингээд зам олцоод тэгээд яагаад гэвэл зам олцсон гэдэг нь одоо ингэдэг штэ нэг хүмүүс ингээд одоо нэг бол хадамтайгаа амьдрын амьдрахгүй л хүн болгоны амьдрал янз янз байдаг штэ тийм ээж маань ч гэсэн гэсэн хайртай. Манай хүнд ингээд сайхан хандал тэгэнгүүт гой санагдаад тэгээ би ээжийн шийдвэрийг бас их сонсдог. Яг л ээж манд одоо хоёр ихчтэрийн төлөө маш их ямаа золиосоос амьдралаа золиосоо хойд хэцгийн бараа харуулахгүй зүгээр ийм мундаг сэсүүчс би ээжтэй хайртай тэгээд анх хайртай танилцсанаа хэлжсэн байхгүй би хараа би чам нэг л юм хэлээ те би ээжсээ тусдаа гарахгүй ээжтэйгээ л амьдран гэж таатай амьдруулаа амьдрал гэсэн байгийн юм хэлжсэн. Тэгээд л яг тэгэхэд бол манай хүн тгийгээ те битээр ингээл хамтран амьдрал гэсэн чи ээж маань маш гоё манай хүнийг ингээл үнэлэл ямар сайхан гэсэн ямар сайхан хүү гэж тэл ингээл сайхан үнэлэл те манай хүн манай ээж ингээл ээжгээ хайрлал те тэнгууд л би зүгээр л энэ бол миний сонгохстой юм байна гэдгийг тэр үед л их ухаарж ийсэн. Тэгээд тийм учраас өдөр хүртэл ээжтэй ээжтэйгээ битээр ингээл хамт амьдэрдэг. Тэгээд ээжтэй маш баярлаа хамдаач гэсэн баярлаа. Тэгээд ийм одоо сайхан гэр бүлийг заяас одоо бурхандаа гэх юм уу те фундэс заа. Бүх хүнд ер нь маш их баярлаа. Тэгээд одоо энэ амьдралаа маш их талархаж амьдэрдэг. Тэгээд маш их баяртай байна. За баярлалаа. За ёс. Йоо энэ чи яа. Баа айгу амар хоо. Бүүслэдэг. За тэгээд би бас нэг төрүүн бас нэг хэлий гэсэн юм амар. Марчжээ талаар та. Битэрийн хувьд бол ингээд энэ яг жороосо хэлэхэд бас одоо яг жимсэн болсон. Яг та хоёр шиг сайхан юм асууд маань яах ёстой гэхээр үр хүүхдээ яг төрхийнхөө өмнө бүх юмаа бэлтчих гэж байна. Үгүй даа одоо юу гэдэг те памперс хүүхдээ ээж нь мэдээж төрснөөгээ дараа юу өмсөхөө бүх юм яг гадагшаа явах гэж байгаа юм 2-3 чамдаа мөнд ингээд хийгээд тэгээд мэдээж нөгөө манай монголчууд ч нөгөө төрөөгөө хөт төмөрүүлгийн өдрөө нэг тийм яриа байдаг шүү дээ. Яг хөө тгийж бодож байгаа болов би тэр ингээд халбах төмөр халбах ингээд хувцснууд нь ингээд хийгээд домноод ингээд хоёр хүүхд төр бол хоёуланд нь тгийж бэлдсэн. Тэгээд тэр нь яах вэ гэхээр эхнэр өвдлөө усна гарлаа гэхэд бол шууд машиныхаа бензиныг хүртэл төхөөд ирэнгүүт машиныхаа бензиныг хүртэл ингээд дүүрэн байлгах ч гэдэм үү те ер нь гэдэг бүх юм ингээд яг баттай байлгаад эхнэр өвдлөө гэхдээ шууд аваад айгүй юм юу ямар цандархан баг. Тэгэл хоёр чамдаамаа аваад тэгэл яг нөгөө гадагш явах ч юм шиг эмнэлэгтээ очиод бүх юмудаа яагаад яагаад вэ гэхээр гарч бэлдэх юм багхгүй яг эхнэртэйгээ тэр хамттай яг цаг хугацаа хамттай бай жохол те. Тэгээд тэгэхгүй бол аав сандарч гараад тэгэхгүй аав нь гараад бол нөө манай түүхүүд чи юм бааг нэг эмгүүд өгөх юм уу нүдэд дэлгүүрүүд өгөх тэндээс ороод аав мэдхгүй юм чи очоод
шууд их даав аавыг гээд авдаг, үлгээ аавыг, памперс аавыг гээд авдаг те. Мэдээж даав гэж одоо жишээ нь аваад, мэдээж хамгийн сайн даавыг аваад угаагаад дагаад тэгжиж аваад хийдэг юм байл те. Тэгэхгүй бол нөгөө биен дээр нь харшлах ч гэдэм үү. Ингээд бүгдийн сайхан бэлтжээсэ гэж би маш олонд одоо жирэмсэн одоо анх аа болгож байгаа. Тэгэхээр би энэ төрч нь эмгтээчүүд бас их нөгөө яадаг шүү дээ. Ингээл тийм аваад ирлээ, ийм аваад ирлээ, таалагдахгүй гэж ингээл айгүйх юм. Тэгвэл яаж ч нэг тийм дээр бас ач холбогдлого бол бас хэцүү шүү дээ. Яг нэг хамттай бол өмнө нь нөгөө нэг бүх нүдэд бэлтсэн учраас эсвэл нөгөө яг ингээл төрөл өвдөл ядаал байж хахад л нөхөр нь тийшээ гүгээл нэг даа уу нэг цааш гэдэг бас хэцүү. Тэгээд дээрэс нөгөө нэг эмэгтэй маань тэр хоёр яг нэжрэнсэн байх хугацаанд их завтай байдаг шүү дээ. Ингээд сайлах нь ажиг учраас тэр үед ингээд хүүхдийн юм сонгоод хамт явна гэдэг чинь өөрөө бас амар гоо ядч байгаа л байгаа байхгүй. Нөгөө энийг сонгочвол яг арай тэрийг сонгочвол тэгхгүй нөгөө нөхрөн гараас сонгоод авчирсан тэрэг мэрэг ч юм уу юу янз янз юм аваад ирвэл тэгэл таалагдаач уу гүүч үү тэгэл янз янз болно шүү дээ. Тэгээд төрснөөгээ дараа мэдээ эмэгтэй хүн чинь баг нэг хоёр сар бол гэрээсээ баг гарахгүй тэгээ сайлах хэмээр гээд юм учраас тэр хүртэл одоо аавын сонголтоор л одоо хүүхдийн уу. Тэр айл болохоор гарч ирээд оор моор ингээд одоо бүхэл зүйлийг ингээд даавуу. Тэгээ би хоолныхаа хүртэл махыг ингээд зороод те бантангийн махыг хүртэл ингээд зороод уутуудан дээр ингээд өрөө тавьдсан байдаг гэсэн. Тэгэл трийгэ гаргаж ирлээ. Бантангийнхаа гурилыг хүртэл нэгтгэрэнгүүтээ ингээд уутнууд тэгээд ингээд тавьчихдаг. Тэр бол хүн яадаг вэ гэхээр ямар ч асуудал өгөө хүүх одоо нойшуд хийлэг гэдэг ч юм уу тэр үед нь маха гаргаж ирч хийчдэг. Эмхтэй юм чи би жишээ нь одоо ажилтны үед гарцсан тохиол ингээд энэ ч нөгөө төрсөн юу яадаг вэ гэхээр хүүхдийн юм дамуу гар мөлөө төрж олдог гэдэг шүү дээ. Тэр талаасаа ч гэсэн үнгээ залуучууд маань бүх зүйлээ бэлдээд ингээд тавьчих юм бол маш амар амгалан төрдөг. Тэгэхгүй бол тэгэл заа энэ болохгүй тэр нь болохгүй энэ үүний маань одоо бүхэн одоо цангаад тэнцэжээд байгаа тохиолдол ч гэсэн аживан бас ууран үргэ. Тэний хажууд ингээд за ингээд ингээд массажлаа сууж яхих нь бол бидний үүр юм аа. Тэний нөгөө тоор ан төрж байгаасаа тэгхгүй бас ямаа баг бэлтэж авах тийм аль таад бэлдэж эхэлж байна юм жоохон жоохноор бэлдээ л авах яг зөв шүү яг зөв энэ хоёр маань бол гадны орноо очиос баг тэгхгүй бах тийм бэлтэх бах л да яг тийм зөв зөв ер нь бас тийм маш хэрэгтэй юм хэлж байна тийм бадангийн хангуурал махыг бэлтжүүл зүгээр юм бай нэрээ яг байна юмнуудаа бүх зүйлээ гоё бэлдээл тэгэл баг тэр аамрын 7 хоног бол ерөөсө баг яг ингээл нөгөө жоохон тоо гуруулаа ингээл байх шиг л даазж байгаа юм аах уу. Тэгээд нөгөө нэгэн дуттай тэгээд ахаал гардаг. Ахаал гаднаас одоо бактериж гэдэг юм уу. Ергүүдээ бол ингээл аль аль талаа ботход бол ер нь гертэй сайхан ингээл бүх юмаа бэлтчих шиг амар юм баахгүй. Ягаад гэвэл яг жирэмслийн одоо төргийн өмнө бол нүлт завл гэдэг шүү дээ. Тэ бие биенийг ингээл сайхан. Тэгээд бүрийгээ бас гидсэнийг бас байг босолж өгөх хэрэгтэй байна. Тэгээ манай хувьд нөгөө язралтай юм хоёр талаар язчихдээ юм биш юм үсгтэй амар яд. Тэгээ би нөгөө жоохон домбоогоо л ихээс нахвуулаад яваас өдөр болгон сүүлийн зүс шаргаагаар. Тэгэл баян ингээл сайхан сингэн сайхан сүүлийн зүс юмж үнсдэг. Тэгээд тоохон доссон. Тэгээд түрэн төрлөнд доссоор гарангууд ерөөсөө яадаг вэхэр эмэгтэй хүний арьсчин бол айгүй хуурашаал язртгэл юм байл л. Тэгээд тэрийн баян ингээл шигшүүлээд ингээд ах юм бол маш гоё. Одоо яг л одоо гэдсэн томроог юм шиг энгийн юм шиг ингээд язрааг уу сайхан төртив байлээ шүү залуучуудаа гэхэ бас нэг хоёр дахь жоор аа ястай баярлалаа. Тий. Аз зардаг ямар нэгэн тэр тасмас юу нь худлаа юм бэ? Тий дөрчж хагаад язруулсан баггүй юу? Яг жоо ганц хоёр ингээд ганц нэг хуруу шиг юм байдаг. Тэгэл ихэнгүүт хүү яана гэж тэгсэн. Тэгээс сүүл нь бас одорхсон одоо бол яах вэ? Тий. Тэгээд анхны дээр тэгсэн хоёр дахь дээр бол ерөөсөө яг Тийм яг юм. Шаргаалт чи айгүй амархгүй. Яг сүүл аваад тэгээд нэмгэн зорч игээл 5 минутын ажил. Тэгээд нөгөө хөлдөөчдөг байхгүй юм хөргөчөндөө игээд. Тэг хөлдөөчөд гаргаж ирээд өгчөө учраас нөгөө өнөр мөнөр нь бол яг тийм амар хурц мурц байхгүй. А яг шаргааж байгаа үед л жоохон хурц мурцтэй байдаг билээ. Тэрнээс биш гайгүй. Тэгэхээр лгүн ам манас хэрвээ одоо нөгөө түрхэж эхлэгээгөө сайн түрхээрээ. А яг хоо тийм сүүлэн бас алдахгүй байх юм бол. Шаа маань өдрөө болгон тэгээд түрхэж өгөөрэй. Түрхэж байгаа. Түрхэж байгаа. Энэ Чим чим байгу болоод утаагаас уу. Тэгээд цогцоо ч одоо сагаасар юу нэг сүүл байгаа заа. Та хоёр л бидээр нэг сүүл явуулъя. За баярлалаа. Та ихтэй зөвлөгөөнүүд байна нэрээ. Одоо яг энэгээр чи дамжуулаад зөндөө олоо аавууд ээжүүд энэ чи сонсоод ястай хэрэгжүүлж байгаа баха тий. Тэгээд өнөөдөр хосын жороосоо бүр харамгүй сайхан бүр давуулан биднэрт одоо жороосоо хуваалцсан маш их баярлалаа.
Яа, тэгээд хосынхон жорд оруулсан та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд яг хосуудыг бас бидний одоо хосуудыг одоо ингэ дэмжиж тэ. Тэгээд яг одоо жороос нь нөгөө үзээгүй хүмүүс маань ах хосуулж байгаа хүмүүс маань одоо бидний нэвтрүүлгээс авах юмыг аваад, аяах юмыг аяад ингэж явдаг байх гэж бодож байна. Тэгээд Монгол хүмүүс маань бас одоо сайхан сар шинэлээ. Яг л нэг одоо манай Монголын маань одоо хамгийн том баярын нэг шүү дээ. Тэгээд хотлолноороо сайхан шинэлээрээ бивэнийгээ маш одоо хайрлаж, халамжлаж, айл охиныг аваа сүсэнд болов тэгээд насан туршид нь хайрлна гэсэн бүр бат итгэлтэйгээр одоо сууж үр хөвгддөй болоорой гэж одоо залуу хосуудаа захиа да. Тэгээд бүх Монголынхон бүх хосууд маань үргэлж хамтдаа гад ширгалтай инээ төрөөр дүүрэн байгаасай гэж хэлж байна. За баярлалаа. Тэгээ бас ач аргалсан юм. Хамгийн гоё амтан цаг үе дээр явж байгаа юм. Би тэр ингээд сонсож байгаа юм ярихаар тэр үе гэл яг энэ байс үе яриад байгаа юм чинь. Тэгэхээр та хоёр маань одоо бас хамгийн гоё жаргалтай үе тулаа явж байгаа юм. Та хоёрт хамгийн сайн сахныг хүсье. Тэгээ урж оролцсон маш баярлалаа. За баярлалаа. За баяртай. За сайхан амраарай. Араачд ороо орохдоо бүр ингээд та бид маань олоолаа олоод байгаараа бид чинь сонголоосоо яагч. Тэгээ за баярлалаа. За